Энэ улс орнуудын энэ ковидын үед бас амжилттай даван туулж байгаа орнуудын туршлагаас энэ Шинэ Зеландын туршлага энэ мэдээлэл хамгийн чухал байд юм байна л да. Иргэд чинь янз бүрийн асуудал болоход хамгийн түрүүн одоо маш сандралд ороход энэ засгийн газрын онцгой комиссийн мэдээлэл маш чухал байд. Тэгэхээр энэ мэдээллийг л одоо бид нар нэлээдсэн одоо сайн горимд нь оруулж өгөх асуудлаар манай арчлан намын бүлэг өргөн барьсан хуулиндаа оруулсан байгаа. За нэгдүгээр асуудал энэ гадаадд байгаа монголчуудын энэ эрхийг хамгаалах талаар засгийн газрын өргөн барьсан хуулинд яг ямар заалт орсон бэ? Одоо ингээд нислэг нь гинт цуцалдаг. Иргэд маш хүнд байдалд орж байна. За өнөөдрийн байдлаар хамгийн одоо аюултай нөхцөл байдалд байгаа нь бол Солонгос байна. 40,000 иргэн одоо яаралтай ирмээр байна гэдэг. Тэгээд Солонгост байгаа тэр төр хамгаалах байранд Монгол улсын 12 иргэн өсгөлэн зарласан байна. Өсгөлэн зарлж байна. Түүний дотор 2 сартай жирэмсэн эмэгтэй байна. Энэ бол одоо маш аюултай нөхцөл байдлууд үүсэж байгааг харуулж байгаа. За тэгэхээр энэ гинт цуцсан асуудал ч өөрөө хүний эрхийг нь одоо зөрчиж байгаа мó энэ хохирлыг нь хэн төлөх юм бэ гэдэг дээр иргэд дахиад мэдээлэлгүй болдог. Тэгэхээр уржигдэр харин хүний эрхийн үндэсний комиссоос маш дорвитой юм хараат бос мундаг шаардлага гарсан байна. Энэ гадаадад байгаа монголчуудын энд нислэгийг гинт цуцалж байгаа явдал бол одоо буруу зүйл юм аа. Энэ бол хүний эрхийг одоо зөрчиж байгаа асуудлаа гэдэг ингээд шаардлага хөргүүлсэн байна. Би бас энд баярлж байна. Үнэхээр бас ингээд иргэдэд өмөрдөг ийм хараат бос байгууллага бас гарч иржээ гэж. Тэгэхээр энэ цуцсан асуудал за сэтгэл санааны хохирол, хөрөнгө мөнгөний хохирлыг төрөөс одоо хэрхэн хариуцах талаар энэ шинэ хуульд орсон нь. Нэгдүгээр асуудал. Хоёр дахь асуудал энэ хорих газар ял эдэлж байгаа одоо хөнгөн ялтай хүмүүсийн талаар би бас ярьмаар байна. Энэ хүмүүст одоо өршөөл үзүүлэх талаар засгийн газар дээр энэ хуулинд одоо орсон зүйл байгаа юу? За эдгээр хүмүүс бол ажилтнуудаараа дамжиж халдвар авахд одоо бас боломжтой. Тэгэхээр нэгэнт энэ газар халдвар авчвал энэ хүмүүсийг тусгаарлах, эмчилгээ үйлчилгээ үзүүлэхэд хамгийн хүндрэлтэй бүлэг байгаа. Тэгээ бид нар Америкийн нэгдсэн улсад нас барагчдын дундх судалгааг нэлээ үзлээлдээ ямар хүмүүс энэ нас баралтанд өртөд байгаа гэхээр ерөөсөө дархлаагүй хүмүүс маш их өртөж байгаа. Тэгэхээр энэ ял эдэлж байгаа хүмүүс чинь бол 1 жилийн, 2 жилийн гэл одоо хөнгөн ялтай хүмүүс. Энэ хүмүүс бол дархлаа нь маш муу байгаа. Тэгэхээр энэ асуудалд бол нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн комиссоос тусгай уриалга гаргасан байгаа. Энэ ял эдэлж байгаа хүмүүсийн эрүүл одоо байх энэ асуудал дээр хүний эрхийн зөрчилгүй байхыг улс орнууд онцгой анхаарна уу гэсэн ийм одоо уриалгууд гарсан байна. Тэгэхээр энэ бол урьдчилан сэргийлэх ажлын нэг чухал. За 82 Содбаатар сайд асуулт нэрлэнэ. За тантай санал нэг зүйл байгаа маа. Энэ нэгдсэн зөв бодтой мэдээлэл хүргэдэг сувгийг зөв болгох асуудал бол энэ одоо онцгой төгөлмийн үед онцгой байдлын үед бас их чухал байна. Манай тарамсалтаа ийм нэгдсэн тогтолцоо байхгүй нэлээ. Манай мэдээллийн урсгал бол нэлээ тийм задгай учраас энийг дагаад одоо үнэн зөв буруу зөв мэдээлэл иргэдэд очих тэрнээс болоод бас тодорхой нийгэмд одоо бухимдал үүсэх ийм хандлагууд бол ажиглагдж байгаа. Тийм учраас аль болох энэ мэдээллийн урсгалаа нэгдсэн зөв бодтой болох чиглэл рүү бас бид нар тодорхой ажиллах. Энэ дээр ялангуяа улсын онцгой комисс бол өвчин голомтруугаа илүү анхаарал энэ дээр бас алдаж дутагдталтай ажиллаж байгаа талууд байна. Тийм учраас бас иргэдэд зургүй болон хүмүүст одоо зөв буруу мэдээлэл очиж байгаа ийм талууд байгаа гэдэг бас тантай санал нэг байна. Мэдээж хуулийн заалтанд бол хязгаарлалсан заалтууд байдаг. За нэгдсэн одоо яг мэдээлэл өгөх энэ заалт бол энэ хуулийн заалтанд өмнөх хуулийн заалтанд бол алга байналаа. За танаа алсын намын гишүүдийн өргөн барьж байгаа юун дээр бол тодорхой санал оруулж ирж байгаа юм байна гэж ойлгосон. За хоёрт бол гадаадд байгаа иргэдийн асуудал байгаа маа. Бид нар дотоодын нөхцөл байдлыг одоо бас үнэлж ийж гадаадд байгаа иргэдэд татахгүй бол бас дотоодын нөхцөл байдал бас амаргүй байна. Өвөлдөө 100 бол бид нар нийтдээ нэг сарда 5,000 хүргэж татаад байсан. Тэр үед нэг 110-аад тусгаарлах байр ажиллаулж болж байсан. 110-аад. Тэгээ бид нар тусгаарлах байрнууд дээр хяналт шалгалт 8 сар, 9 сард хийгээд үндсэндээ 11 сар ихэд бол 71 тусгаарлах байр ажиллаж байсан. Тэгээ өнөөдрийн байдлаар бол 49 тусгаарлах байртай байна л да одоогор бол. Яг энэ тусгаарлах байртай холбоотойгоор энэ дотоодын голомтлож гарсан энэ Баянзүрхийн халдвар нэлээ өргөн хүрээг хамарч зөвхөн ойрын хавьд л ихэд одоо энэ 1300 1131 болоод байна л да. Гэхдээ нөгөө нэг халдвараас ингээд шалтгаан өчтөр 50 дүн гарлагт тэрний ойрын хавьд л
там хавдлаас нь ойр хавдл болоод тэгэл дахиад ингээд үрээ өсөөд байгаа. Энэнийг шалтгаалаад дотоодын энэ яг өнөөдрийн байдлаар улсын онцгой комиссаас тавьж байгаа шаардлагад нийцэх ийм одоо байрны асуудал бол жоо хүндрэлтэй байна. Тэгээ энэнийг шалтгаалаад бид нар бол аль болох иргэдэд авах чинь ирэмжлэлтэй байгаа. Тийм ч учраас сая 7 хоногийн одоо өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэглэл буурангуут 4 удаагийн нэслэгээр авсан шүү дээ. 4 удаагийн нэслэгээр. Тэгээд иргэдэд татаа авахыг бол энэ хуйланд бол ингээд заасан байгаа. Бид нар энэ хуулийнх нь юг бас дахиад өөрчлөлтөөр оруулж байгаа 8.1.1-ийг. Тэнд бол юг заасан байдгүйгээр гадаадд улсд байгаа Монгол улсын иргэн буцаж ирэх хүсэлт гаргасан тохиолдолд тухайн улс дахь хөгжлийн дарахлалт эрсдэл шууд нэслэгийн боломж зэрэг бус нөхцөл байдлыг харгалзан дата авах ажлыг үе шаттай зохион байгуулна гэсэн ийм одоогийн хуулийн заалт байгаа. Энэ хуулийн заалтынхаа хүрээнд явж байгаа зүгээр тусгаарлах байртай холбоотой дата авалттай холбоотой асуудлуудыг бид нар энэ дотоодын нөхцөл байдлаа харгалзаж ижил одоо яг тэтэд нэслэгийг эхлүүлнэ гэдэг ийм зүйлийг хэлэх байна. Содоотор сайд гүйцэж харуулна. Бүх дипломат байгууллагуудад бас үүрэг чиглэл өгөгдсөн. Тэнд байгаа иргэдийн эрх ашгийг хамгаалах чиглэлээр тодорхой арга хэмжээнүүдийг авах ёстой. Гадаад хэргийн амны иргэд гадаадд байгаа иргэдэд туслах санг байгуулсан. Тэр сангийн одоо санд бас тодорхой хөрөнгө мөнгө байгаа. Сая бол Европын одоо гинц туслагдсан Франкфуртын онгоцны нислэгт туслагдсан хүмүүс дээр санхүүгийн дэмжлэг үзүүлсэн. Олон улсын нэгдсэн үндэсний байгууллагын дэргэд олон улсын шилжилт хөдөлгөөний байгууллагын шугамар бас тэр хүмүүсийн хатуу судлуудын цуслагдсан юмнууд дээр бас дэмжлэг үзүүлсэн санхүүгийн. А бусад одоо энэ нислэгүүдийг гинц зогсоож байгаатай холбогдуулж бид нар болон тухайн орн нутагт одоо санхүүгийн хүндрэл байдалд орцсон иргэдэд туслах тэд нар тусламж дэмжлэг үзүүлэх чиглэлээр улан сая бас тодорхой үүрэг чиглэлүүд өгөгдсөн байгаа. Зүгээр яг газар дээр ямар хөв хэрэгжилт удаашралтай байж магадгүй. Солонгос улсад бол саний хилээд байгаа нөхцөл байдалтай холбогдлоо өч төр өөрчлөлт гадаад хэргийн сайд Солонгос тугаа элчинтэй ярьж бас тодорхой үүрэг чиглэлүүд өгдөөд явж байгаа гэдгийг хэлээ. За хөнгөө ялтай хүмүүсийг ялыг хөнгөлөх чөлөөлөх өршөөл үзүүлэхтэй энэ өршөөл үзүүлэхтэй холбоотой асуудлаар судалгаа юмнууд бол зүгээр засгийн газар дээр гарсан хуйланд бол оруулсан зүйл алга байна. За засгийн газар дээр бол нийтдээ нэг 1300 хэдэн одоо хүүхдүүд байгаа юм байлээ. Тахир дутуу хөгжлийн бэрхшээлтэй иргэд байгаа юм байлээ. Суур одоо уушгины суур өвчтэй хүмүүс байгаа юм байлээ. 65-аас дээш настай гэсэн ийм байдлаар судалгаа гаргасан юм байлээ. Хуйлын сайд энэ дотоод юунд орж байгаа учраас онлайнаар оролцож байгаа учраас нэмээд бас хэлэхийг хүсэж байна. Ер нь бол энэ асрамжийн газар, хорх байгууллага, эрүүл мэндийн байгууллагууд бол гадаадад хамгийн их эрсдэлтэй гэж үзэж байгаа. Нэг халдвар бол тэд нар одоо бас битүү орчинд тодорхой хэмжээгээр олоолаа байдаг. Энэ юм нь бол амаргүй нөхцөл байгаа. Тийм учраас бид нар энэ бүх одоо шүтэшийн шүтэр гэдэг байгууллагын бүх байгууллагуудыг өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэг энэ одоо ахуйчдагсан юм хангалттай үгийг гаргаж гаднаас эргэлт оруулах гэдэг олон юм дээр журмын өөрчлөлтүүд хийж байгаа. Хөдөлсөн сайд нэмж хэлэх байхаа. Нямбатар сайд асуулт дөрүүлнэ. За та бүхэнд энэ өдрийн энэ төргийа юу шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын харьяа 20 ангиудад нээлттэй болон хаалттай 20 ангиудад хоригдчих байгаа 4500 орчим ялтан байгаа. За мөн шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерхий газрын харьяа цагдаа орох байруудад одоо албатан саатуулагдсан цагдаа орогдсон бас нэг 1000 гаруй хүн байгаа. За шийдвэр шүүхэн шийдвэрээр баривчлагдсан гээд нийтдээ нэг 6300 гаруй хүн цагдаарх байр хорх ангиудад одоо ингээд үндсэндээ хоригдчих байна. За эдгээрээс 60-аас дээш насны болон ахаг хууч өвчтэй нэг 700 гаруй хүмүүсийн судалгааг шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерхий газраас гаргасан байгаа. За үүнд ахаг сүрье болон бусад хууч өвчтэй хүмүүс болон энэ COVID-19 одоо халдварт цар тахлын үед өвчин нэрвэгдэж болчихгүй ийм хүмүүсийн судалгаа гэсэн ийм байдлаар гаргасан. За дээр нэмээд нэг зүйл хэлэхэд шийдвэр гүйцэтгэх ерхий газрын харьяа цагдаарх байруудад эрүүгийн хэрэг хяналт шийдвэрлэх хууль заасны дагуу цагдан ор гарах хэмжээ авгдсан хүмүүсийг шууд цагдаагийн байгууллагаас хөргөж өгөхөд нэг хүндрэл үүсэж байгаа. Өнгөрсөн 7 өдрийн 5 дахь өдөр Баянгол дүүргийн цагдаагийн
нэгдүгээр хилцээс хүн амын хэрэгц хэжиглэн нэг иргэнийг саатуулж хүргэх явцад төргөвчлсэн оншлуураар эрг гэдэг юм уу гарсан. За энтэй холбогдож би төхөн бас Баянгол дүүргийн эрүүл мэндийн байгууллагуудын одоо тусламжийг авч дахин PCR-ийн шинжилгээнд орсны үр дүнд энэ маань сөрөг болох нь батлагдсан. Тэгэхээр цаашид энэ хорхон болон баримт хуваарьт хүн албатан саатуулах явцад ийм хүндрэлүүд гарч байгаа. Эрүүл мэндийн сайдтай бид нар бас ярилцаад шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газарт PCR-ийн төрөв шинжилгээ хийх юм бас цэгүүдийг нээж ажиллуулахар ингээд төлөвлөж ажиллаж байна. Би хариу дууслаа. За баярлалаа. За одоо өрхөм шүү цэрэн жамцын мөнх цэцэг. Дуу алгаан мөгцсөг шүүн. Дуугаан мэд.